Сайн байцгаана уу, энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд яг энэ бичлэг маань одоо яг юуны тухай гарах вэ гэх юм бол нь шүү дээ. Ингээд би ер нь бол ингээд гүйцэтгэлийн үнэлгээнд сонгогдоогүй. Тэгээд ер нь бол клуб амарсан. Тэгээд яг көсрийн завгүй, көсрийн завтай байгаа за юу. Тэгээд ингээд ерөөс ингээд хийх юм олдохгүй гэртээ ингээл 12 1 гээл ирчин, тэгэл орой 6 7 хүртэл ямар ч хийх юм олдохгүй байгаад байгаа. Тэгээд яг солиорч байгаа. Солиорч байгаа болохоор би ингээд өнөөдөр ингээд хэвтэж байгаад аймар гоё санаа олсон нь бичлэг хийнэ за юу. Бичлэг хийхдээ яг юуны тухай ямар бичлэг хийх вэ гэх юм бол ингээд алдартай киноны хэсгүүд, ингээд сценүүд байдаг шүү дээ. Тэрийг ингээд би ингээд яг адилхан хувцас өмсөөд, тэгээд ингээд адилхан ингээд lip sync хийгээд, тэгээд ингээд дуурайж нэг тийм жижигхэн юм болгож оруулах байгаа. Тэгээд бичлэгтэйгээ хамт байгаарай. За, эхнийх нь болохоор нөгөө нэг Боёгийн нэг юм халимаг үстэй болоод, тэгээ нэг юм хар палаажтай лаг сүрэнтэй хэдэн нөхөр болоод, тэгээ нэг шүүгэн дээр нь сүрэлт мөрөлт явж байдаг нэг тийм хошин шүг гэдэг шүү дээ. Тэрний хэсгээс яа. Бид нар танилцсан хаврын тэр оройг хараал идэх за юу. Хар өгдлөө аваад эндээс зайл. А юу Америк стилээр ярьчих вэ? За, дараагийнх нь болохоор 247 градус гээд нэг кино байдаг шүү дээ. Тэрний ингээд нэг шүдгүй ах уу би шүддэг тий зуран. Тэгээд ингээд яг гэсэн чи юм улаан тийм халуун орны цамц шиг сургажгийн цамцтай за юу. Тэгээ би саяхан тийм цамц хайгаад ерөөсөө олдохгүй юм. Тэгээд нэг ийм цамцаар орлуулчихлаа. Уучлаарай. Энэ одоо ямар сонин хүүхэн бэ? Чи одоо хэн бэ чи? Ам тийм гоос зүг зүгээр хажуу намайг гонгор монгол шиг. Эсвэл та. За, уучлаарай, би явлаа. Яг суу та хүй хинэ? Хинэ? Сонсоо зовлоосон нүгш тэр багш одоо. Ёстой уучлаарай. Хөөе. Гамбаа. Чи бүхэл бүтэн 50 мянган доллараар ганцхан шөнө тоглолцож байгаа юм уу те? За, байж байгаарай. Энэ бичлэгийг хийх гэж би бараг 10 удаа оролдоо тэгээ бүтээгүй болохоор энийг ингээд гасцсан шүү. Шүү дээ. Хүн хэлээрээ мал хөлөөрөө гэдэг шүү дээ. Та нар ямар шаардлага тавихыг бид сонсомоор байна. Эсвэл чи ярих юм уу? Надад юм аваад явуул та. Та одоо тэр тарваганы мах хэнээс авсан гэдгээ хэлнэ дээ. За, тэрийг чи надаас асуугаад яа. Би юу ч ярихгүй, чи битгий юм асуу. Базарван бид хоёрыг нэг аятайхан хоол хийгээд идчих гээд өгсөн Цогтынхоо нэрийг хэлчихвэл муу Цогт бүр гомддог байгаа биз. Оо, Цогт л юм биш дээ та тэгээд. Я Цогт биш шүү. Бо бо Цогт Цогт гэж та өөрөө Цогт биш. Би ёстой сайн сонссон за юу. За, болио болио. Ёстой гэмрүү. За, би гэхдээ энийг бол нэг тийм гоё сонин содон болоогүй нь мэдэж байна л даа. Гэхдээ тэгээд яг уу уйдж исэн болохоор хийчлээ. Тэгээд бичлэгтэйгээ дууссан дуустал нь хамт байсан баярлалаа. Хайртай шүү.